Монголын улс төр тогоондоо багтахаа болжээ. 30 шахам жил ээлжлэн төр барьсан ман ан аль нь ч цайруулж болохооргүй үйлдсэн өглүүдээ хоёр талаас нь ээлжлэн дэлгэж хэллээ. Засгийн газрын мэдлийн 30 орчим сан байдгаас зөвхөн ганцынх нь булааг дэлгэхэд л улсын хурал тарж засгийн газар онхолдож ерөнхийлөгч огцох дээрээ тулаад ирж байна. Хүний өөрийн гэлтгүй бүгд оролцсон нь илэрч. Монгол улсын хямралын шалтгаан нь улсын хурал засгийн газар ерөнхийлөгчийн институт Монголын төр өөртөө байсан юм байна гэдгийг бид мэдэж авлаа. Төрийн ордонд хулгайч нар язгналдаж төрийн мөнгийг тал талаас нь булаалдан авч зурчуулан хулгайлж байдаг тул Монгол улс ийхүү хямарсан ажээ. Улс орны хэвийн амжиргаан зарцуулагдах ёстой төсвийн мөнгийг 30 орчим санд хувааж хийчихэд түүнээс нь дурын сайн өглөгийн эзэн лугаа адил өөрийн үзмдээр таран зацаж авилгадан хуваарлж суудгийг ийхүү бид харж мэдэрлээ. Сайд болох гэж үгэн хатан зүтгээд байдгийн учир энэ ажээ. Тойрогтой очсон гişүүд Лусын хаан шиг бэлгэсэл тараагаад байдгийн учир нь энэ ажээ. Төрийн ордонд ажилтгал бол зайсан руу нүүж том бандгар машин унаад байдгийн учир нь энэ ажээ. 5 богд компани гихтэл ажлын 4 хоногт 60 ширхэг лаан 200 борлуулсан байдгийн учир энэ ажээ. Монгол улс 30 шахам жил хөгжөөгүй учир шалтгаан энэ ажээ. Монголын маань гадаа дүр цаг үргэлж нэмэгдсээр ирсний цорын газ шалтгаан нь энэ ажээ. Бид асаач чадсан. Унтрааж ирч чадна.